Би ерөөсөө тамхи татдаггүй байхгүй. Тэгсэн мөртлөө би аймар хар батгатай. Аав миний хажууд тамхи татна. Тэгэнгүүт тамхинаас нь болоод надад хар батга гараад ингээд аав руугаа уурлаад тэнэг ч хүн яхавтай тэр хүн дэлдээд тэнэгтэж байгаа байхгүй юу? За, тэгсэн чинь яг үнэндээ өөр юмнаас болоод үүссэн байсан. За, миний арьсны хувьд гэх юм бол яг ийм чийгнээс болоод үүссэн байсан. Би нөгөө чийг алдагдaltaй аим удаа явцсан, арьсаа чийгшүүлэхгүй, олигтойхон шиг чийгшүүлээд өгсөн бол юу гэж ийм асуудал үүсэхгүй юм билээ шүү дээ. Үүсдэггүй юм билээ шүү. Тэгвэл хэрвээ одоо ийм крем нь ингээд жоох ингээд тээ зүүнээрээ гялаалт өгöd байгаа. Хэрвээ хар батга нүхжүүлэлт үүсэж байна гэдэг чинь л угаасаа их тоос ялгараад байгаа байхгүй. Бүр хар батга үүссэн байна гэж чинь биежээ сахалцсан байна. Энэ асуудлыг шийдэхэд угаасаа аймар амархан юм билээ. Зүгээр л супер чийг өг. Зүгээр л арьсны гүндээ маш сайн чанарын чийгүүдийг бөмбөгдөөд өгөх хэрэгтэй. Тэгсний дараа ер нь бол аймар хурд үр дүнгээр хар батга нүхжилттэй удаан яваад байгаа бол та арьсандаа чийг угаасаа алдаад яваад байгаа байхгүй. Та нарын захиалсан бүтээгдэхүүнүүд ийм хөөрхөн жижигхэн арилсагтай ирдэг. Тэгээ шууд маргааш нь та нарын гарт очдог байх нэ. За, арьсандаа зүгээр солиотой чийг өгье гэх юм бол мэдээж бүүстер одоо их хямдралтай байгаа. Яг энэ үе хугацаанд нь амжиж аваарай, хэзээ ч ингэж хямдрахгүй байж магадгүй шүү..